Үзүүлж та бүхэндээ орой амгалан айлтгая. Тавтаа сайхан марцгааж байна уу? Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр үзүүлж та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. Эхлээд уламжил ёсоор зарим мэдээний товч агуулгатай танилцгаана уу. Швейцарын холбооны улсын үндэсний зөвлөлийн дарга Марина Каробио Гушетти Монгол улсад албан ёсны ажилтал хийж байна. Манай улсын төсвийн орлого зарлага гадаад зах зээл дээрх уулуурхайн түүхийдийн үнийн савлгаанаас шууд шалтгаалж байгааг Дэлхийн банкны судалгаа харуулжээ. 6700 малчин цагаагаар мэдээ гар утсаараа авдаг боллоо. Хууль бус автомат мөрөөдлийн тоглоомын газруудыг илрүүлсэн байна. Эдгээр болон бусад мэдээллийг та бүхэнд дэлгэрүүлэн мэдээлье. Цагийн байгууллагын ирүүлсэн мэдээгээр 6 дугаар сарын 24-нд зарим газраар 25-нд баруун болон төвийн аймагуудын нутаг, зүүн аймагуудын нутгийн зарим газраар 26-нд баруун болон төвийн аймагуудын нутгаар бороо орхино. Борооны өмнө салхи төр зур секундэд 16-аас 18 м хүрч ширүүлсэн. Энэ сарын 25-наас эхлэн үргэлжилсэн бороо орох тул вирусны аюулаас сэрэмжтэй байхыг албаны хүмүүс анхааруулж байна. Иргэд голын иргэд дагуу сууршиж нутагдж байгаа малчид тариаланчид аж ахуйн нэгж байгууллага ард иргэд аялал зугаалгаар яваа хүмүүс үерийн аюулаас байнга сонор сэрэмжтэй байх. Мөн хот суурин газрын үерийн далангийн ус зайлуулах хоолойгоор ус чөлөөтэй урсах нөхцөлийг бүрдүүлэхийг орон нутгийн холбогдох байгууллага анхааралтай авч урьдчилан сэргийлэх арга хэмжээ авах. Гол усны ойролцоо амарч зугаалахгүй байх. Бороотой гол мөрний усны төвшин нэмэгдсэн үед баталгаатай гүүр гарам гарцтай газраар автомашинтай зорчих. Хүүхдийг гол усны эрг дагуу явуулж тоглуулахгүй байх. Хүүхдэд тавих хараа хяналтаа сайжруулах. Вирусны аюулаас үржилэн сэргийлэх тухай мэдээлэл дохиог хүлээн авсан даруйда бусдад дамжуулах түгээх. Гэр хашаа сарвч орон байрыг гууж алга голын ойролцоох эрэг татамд барихгүй сууршихгүй байх. Үерийн ус зайлуулах суваг шуудууд алан хашлаг барих зэрэгээр үерийн аюулаас урьдчилан сэргийлэхийг анхааруулж байна. Монгол улсын хурлын дарга Зандан шатрын урилгаар Швейцарын холбооны улсын үндэсний зөвлөл буюу парламентын дарга хадагтай Марина Каробио Гушетти манай улсад айлчилж байна. Өнөөдөр хоёр тал албан ёсны хилэлцээ хийлээ. Манай улсын хувьд хоёр талын найрсаг хамтын ажиллагааг шин шатанд гаргахыг зорж байгаа юм а. Монгол улсыг нийгэм эдийн засгийн шилжилтийн үеэс нь эхлэн тууштай дэмжиж ажиллаж байгаа улс бол Швейцарын холбооны улс юм а гэдгийг улсын хурлын дарга Зандан шатар онцоллоо. Энэ оны 3 дугаар сард их хурлын дарга Зандан шатар тэргүүтээ төлөөллөө тус улсад үндэсний зөвлөлийн дарга Марина Каробио Гушеттигийн урилгаар айлчилж байсан юм. Тус айлчлалын үеэр манай талаас худалдаа, эдийн засаг, соёл, хүмүүнлэг зэрэг салбарт хамтын ажиллагаагаа өргөжүүлэх чиглэлээр санал тавьсан. Тэгвэл тус улсын парламентын даргын айлчлалаар өмнө нь хэлэлцсэн асуудлуудаа дахин тавилаа. Швейцарын холбооны улсын элчин сайдын яамыг Монгол улсад нээх асуудлыг бас нааштайгаар судалж шийдвэрлэх талаас нь дэмжиж ажиллахыг хүсэлт болгосон. Энэ талаар бас хадагтай дарга бол бас анхаарч ажиллахаа илэрхийлсэн. Ер нь монголчууд 1920-ад оны үед Швейцар руугаа хөгжиж гэж ураа төвшүүлж байсан түүхтэй. Швейцарын холбооны улсын геополитик, гадаад бодлогын дуршлаг, замун арчлалыг хөгжүүлсэн дуршлаг, хөдөө аж ахуйн салбарт, аялал жуулчлалын салбарт, соёл, боловсрол, шинжилгээ ухааны салбарт хамтын ажиллагааны өргөн боломжуудын талаар бид нээлттэй хэлэлцэж ярилцлаа. Монгол улсын их хурлын даргын айлчлалаар хэлсэн ярьсан ажлаа үргэлжлүүлж байгаадаа баяртай байна. Манай хоёр тал хөгжил, хамтын ажиллагааны олон салбарт амжилттай ажиллаж байна. Жишээ нь хөдөө аж ахуй, хүнсний аюулгүй байдал, бэлчээрийн менежментийг сайжруулахад 10 гаруй жил хамтарсан. Мөн мэргэжлийн боловсрол сургалт, засаглалыг бэхжүүлэх чиглэлээр Швейцарын холбооны улсаас 100 сая швейцар франкын дэмжлэг үзүүлсэн. Бид цаашид ихтэй сургуулийн хамтын ажиллагаа, эрдэм шинжилгээний ажлын чанарыг дээшлүүлэх, мөн соёл, инновац, аялал жуулчлал зэрэг салбарт хамтын ажиллагаагаа өргөжүүлнэ гэдэгт итгэж байна. Цаашдаа Швейцарын талаас хөдөө аж ахуйг эрчимжүүлэх, бэлчээрийн мал аж ахуйг сайжруулах, бэлчээр хамгаалах, засаглалыг сайжруулах чиглэлээр тусламж, хөгжлийн дэмжлэг үзүүлэн хэмээн найдаж хүсэл тавиад байгаагаа улсын хурлын дарга хэлсэн юм. Энэ онд болох нэгдсэн үндэстний байгууллагын эмэгтэйчүүдийн аж байдлын комиссийн 2020-оос 2024 оны гишүүний сонгуульд манай улс Швейцарын холбооны улсыг дэмжихээр шийдвэрлэснийг дуулгалаа. Айлчлалын хүрээнд хатагтай Марина Каробио Гушетти Монгол улсын гадаад харилцааны сайд цогтбаатартай уулзсан юм а.
Швейцарын холбооны улсын үндэсний зөвлөлийн дарга Марина Карабио Гүшэти Монгол улсын ерөнхийлөгч Баттулгад бараалхлаа. Уулзалтын ихэнх дарагтай Гүшэти хөдөө аж ахуй хүнсний аюулгүй байдал, мэрэгжлийн боловсрол, засаглалын чиглэлээр хоёр улсын хөгжлийн хамтын ажиллагаа өргөжиж байгааг дурдаад айлчлалын хүрээнд энэ чиглэлийн төсөл хөтөлбөрийг өргөжүүлэх зорилготой байгааг илэрхийлсэн байна. Мөн уулзалтын үеэр Монгол-Швейцарын худалдааны эргэлт 16 сая Америк доллар байгаа нь чамдалтай гэж талууд өгнөж, эдийн засгийн харилцааг өргөжүүлэхэд улс төр болон хууль эрх зүйн тогтвортой орчин чухал гэдгийг онцлон тэмдэглэжээ. Эдийн засгийн харилцааг өргөжүүлэх боломжтой олон салбар байгаагийн дотроос Монголын аялал жуулчлалын салбарын нөөц бололцоог бүрэн дүүрэн ашиглах, үүний тулд Швейцараас менежментийн шинэ арга барил нутагшуулах боломжтой гэж үзэж байгаагаа Монгол улсын ерөнхийлөгч Баттулга илэрхийллээ. Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэхүйд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын номхон далайн баруун бүсийн захирал доктор Такеши Касай тэргүүтэй төлөөлөгчдийг хүлээн авч уулзлаа. Монгол улсын засгийн газар дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хооронд харилцаа хамтын ажиллагаанд сэтгэл хангалуун байдгаа ерөнхий сайд илэрхийлсэн байна. Засгийн газар өвдсөн хойноо нэмчлэх бус өвчлөхөөс урьдчилан сэргийлж, үндэсний эрүүл мэндийн тогтолцооны чадварыг бэхжүүлэхийг зорж байгаагаа хэлжээ. Мөн хэнийг ч үл орхигдуулах зорилтын хүрээнд бүх хэрэгэн эмэгтэйчүүд, охид, өсвөр насныхан, өндөр настай зорилттой түлгийхэнд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэхийн тулд шаардлагатай бүх арга хэмжээг авч байгаагаа онцолжээ. Эрүүл мэнд бол хэрэглээ биш хөрөнгө оруулалт, иргэдэн эрүүл байж тухайн улс орон хөгжинэ гэдэг талууд санал нэг байна. Дараагийн мэдээ. Дэлхийн банк Монгол улсын төсөвт хийсэн судалгаагаа танилцууллаа. Судалгааны дүнгээс харахад манай улсын төсвийн орлого, зарлага, гадаад зах зээл дээрх уул уурхай түүхийн эдийн үнийн савлгаанаас шууд шалтгаалж байгаа юм а. Түүнчлэн орлого бага байхад зарлага их хэмжээгээр тэлж байгаа нь төсвийн доктортой байдлыг судруулах гол шалтгаан болсон гэж судлаачид тайлбарлаж байна. Түүхийн эдийн үн дэлхийн зах зээл дээр буурсан үед манай төсвийн орлого буурч, харин өсвөл дагаад нэмэгддэг байдал сүүлийн 10 гаруй жилийн эдийн засгийн нөхцөл байдлаас харагдаж байна. 2008-аас 9 онд зис нүүрсний экспортын огцон уналт манайд эдийн засаг хямрахад шууд нөлөөсөн. Харин уул уурхайн түүхийн эдийн үн эргээд өссөн 2011 онд манай эдийн засгийн бодит өсөлт 17% хүрч сэргсэн бол 2015-16 онд эдийн засаг буцаад уналтанд орсон нь мөн л нүүрс зисийн үнийн уналтаас шууд хамааралтай байна. 2016 онд төсвийн нийт алдагдал дотоодын нийт бүтээгдэхүүний 16%-ийг давсан нь ч үүнтэй холбоотой. Халамжтай үед хуримтлал бага хийдэг. Хүнд үед зарлагаа нэмэгдүүлдэг байдал нь Монгол улсын төсвийн хүндрлийн гол асуудал болоод байна. Зарлагаа нэмэгдүүлсэн бол орлогоо хас гэдэг зарчмыг баримтлах хэрэгтэй юм а. Зарлагаа бодлогогүй нэмэгдүүлж түүнийг нөхөхийн тулд үр зээл тавьсан нь улсын үр богино хугацаанд огцом нэмэгдэхэд нөлөөлжээ. Дээрх асуудлуудыг цэгцлэх зорилгоор засгийн газраас хэд хэдэн арга хэмжээг авч хэрэгжүүлсэн. Гэсэн хэдий ч цаашид анхаарах зүйлс олон байгааг Дэлхийн банкныхан зөвлөж байна. 2019 оны хувьд манай улс нүүрс зисийн дэлхийн зах зээл дээрх үнийн эерэг таамгийг бодолцсон. Төсвийн орлогоо өндрөөр төсөөсөн нь мөн л эрсдлийг дагуулж байгааг судлаачид хэлж байна. Эдийн засгийг уул уурхайгаас хэд хамааралтай байлгах нь түүхийн эдийн үнийн савлгаанд тэр хэрээрээ өртөмхий байхад нөлөөлөл. Тиймээс түүхийн эдийн үнийн савлгаанаас шалтгаалсан эдийн засгийн уналт сэргэлтийн нөлөөг бууруулах зохистой бодлого төрөлжилт хэрэгтэй гэж бид харж байна. Цогц шинжилгээний хөтөлбөрт хэд хэдэн тэргүүлэх чиглэлийн арга хэмжээг оруулахыг Дэлхийн банкнаас зөвлөж байна. Тухайлбал эрүүл мэндийн салбарт зарцуулж байгаа төсвийн зардал 2010 оноос хойш тогтмол бага байгааг онцолжээ. Сургуулийн өмнөх боловсролын хүртээмж ялангуяа малчин өрхийн хувьд дутагдaltaй байна. Тэтгэврийн тогтолцоонд ч мөн өөрчлөлт оруулахгүй бол 20-30 жилийн дараа манай тэтгэврийн насныхны тоо аажмаар өсч энэ салбарт зориулах төсвийн татаас огцом нэмэгдэх хандлагатай байгааг ч тодтогч байна.
Хөтөлбөрийн дараагийн хэсэгт анхаарлаа хандуулцгаана уу. Баасан гарагийн шөнө эрүүгийн цагдаагийн газрын зохион байгуулалттай гэмт хэрэгтэй тэмцэх хилцээний албан хаагчид хууль бусаар автомат мөрөөдтэй тоглоомын үйл ажиллагаа эрхэлдэг 2 газрыг илрүүлсэн байна. Манай улсад мөрөөдтэй тоглоомын үйл ажиллагаа явуулж тоглохыг хуулиар хориглодог, гэвч хууль зөрчин энэ төрлийн бизнес эрхэлж байгаагаас иргэд хохирох тохиолдол олон байгааг цагдаагийн байгууллагынхан хэлж байна. Автомат мөрөөдтэй тоглоом тоглуулахдаа камер харуул хамгаалалт ашиглан далнуус байдлаа өндөр хэмжээнд хангадаг байна. За тиймээс эрүүгийн цагдаагийн албан хаагчид энгийн хувцастай автомат мөрөөдтэй тоглоом тоглогчдын дүрээр тогтоогч нэвтэрч байгаа нь энэ юм. Одоо 2002 оны эрүүгийн тухай хуулинд бол одоо мөрөөдтэй тоглоомын үйл ажиллагаа явуулсан буюу тоглосон бол одоо ингээд хуулийн хариуцлага хүлээдэг байсан бол 2017 оны 7 дугаар сарын 1-ээс хэрэгжиж эхэлж байгаа зөрчлийн тухай хуулиар бол одоо тоглосон бол 50-аас 1 сая төгрөгөөр торгох арга хэмжээ аваад өнгөрдөг юм хуулийн залтанда. За тоглоомын үйл ажиллагаа явуулсан бол 50-аас 2 сая төгрөгөөр торгодог ийм зүйл заалт сангастай байгаа учраас энэ мөрөөдтэй тоглоомын үйл ажиллагаа бол одоо ингээд нууц талд аргахаар маш их хэсэж байна. Энэ тоглоомод бол Монгол улсын хилээр орж ирээд за хүүхдийн тоглоом нэрээр орж ирээд энэ дотор угсрагдаад тэгээд тохиргоог нь бас дахиж шинэ хятад буюу за өвөр Монгол иргэд ирж хийж өгдөг. Ийм бүр сүлжээ бизнес болцсон байна. Энэ мөрөөдтэй тоглоом 20-той мэдэх үү? Мэдхгүй. Хориотой шүү дээ. Энэ ширээ маань бидний төлөд татаж өгöd ажлыг зүг. За автомат мөрөөдтэй тоглоомын газруудын машинд тусгай тохиргоо хийсэн байдаг. За тодорхойлбол энэ тохиргоогоо ашиглан амар хэлбэр аргаар мөнгө олох гэсэн иргэдийг лөөрдөж за зохион байгуулалтаагаар хохирогдгоо. За автомат тоглоомын газраар үйлчлүүлж буй хүмүүс мөнгө өсгөх зорилготой ороод байр, автомашины зээлийн мөнгө, за эсвэл цалингаа алдаж алдсан мөнгөө эргүүлж олохын тулд дахин нэмж мөнгө алдсаар эцэстээ их хэмжээний өрөнд орж цагдаагийн байгууллагад хандахад хүрдэг байна. 100 мянган төгрөг алдсан. 80% аваа явчихлгүй надад. Хуулийг үйлчлүүлж болдгоо юм. Энийг өөр хаагаа хийж болдгоо юм. Хуулийг үйлчлдэг юм. Тэгээ хүмүүсийн стамын сураг сонсоод ашигтай байдаг юм тэгээд үзсэн. Цагдаа нар мөрөөдтэй тоглоом тоглогчдыг инхүү илрүүлдэгч за хуулийн хариуцлага хүлээхгүй за торгуулийн арга хэмжээ авсан болоод л автомат тоглоомуудаа хураалгаад өнгөрч байна. За өөрөөр хэлбэл хууль зөрчсөн этгээдэд торгуулаас өөр төрлийн ял шийтгэх боломжгүй байдаг. За тиймээс байршлаа өөрчлөөд дахин нууц талд аргаар үйл ажиллагаа явуулдаг байна. За хэрвээ мөрөөдтэй тоглоом зохион байгуулагчдад оногдуулах хуулийн хариуцлагыг чангадахгүй бол за өсвөр насны хүүхэд залуус мөрөөдтэй тоглоомд донтож за мөнгө идэх хөрөнгө за ажил амьдралаа алдах за гэмт хэрэг толгодох эрсдэл улам бүр нэмэгдсээр байна. Сүүлийн үед Азийн хэд хэдэн улсад төрийн өндөр албан тушаалтнуудын холбогдсон авилга албан тушаалын гэмт хэргийн дуулаанд дэгдсэн. Үүнээс болж ерөнхийлөгч ерөнхий сайдууд огцорчид зарим нь бүр шоронд суугаад байна. Албан тушаалтнуудын хууль бус үйлдэлийг нийтэд илчилэхэд сэтгүүлчдийн үүрэг хичээл зүтгэл их байсан гэдгийг олон улсын хэвлэлүүд онцолж байна. Ерэн сурвалжлах сэтгүүлчдийн энэ туршилгаас манай Монголын сэтгүүлчид хуваалцах тэднийг идэвхжүүлэх зорилготой уулзалтыг авилгатай тэмцэх газрын олон нийтийн зөвлөлөөс зохион байгуулжээ. Олон нийттэйгээ хамтраад авилга албан тушаалтны гэмт хэрэгтнүүд ямар айхтар хэмжээний болсон гэдгийг яг үнэн бодит мэдээллийг хүргэх олон хэлбэрийг ашиглах нь зүйтэй юм байна. Малайзад юу хийсэн бэхээр хөгжил тоглоом хийсэн байна. Google-ийн кино хийсэн байна. За тэр үтгэл одоо шторкууд хийсэн байна. Ингээд нийт ард түмэн тэр монопол гэсэн тоглоомыг хийгээд тэр гэмт хэрэгтнүүдийн дүрсийг оруулаад хулгай хийсэн хөрөнгүүдийнх нь оруулж аваад энэ тоглоом хийсэн. Тэр тоглоом бол Малайзад зарагдсан, худалдагдсан байна. Энэ нь өөрөө сонгуулийн дүнд маш их том хүчтэй нөлөөлөл үзээд Малайзад одоо хизээч санаанд оромгүй шударгасны сонгуул болсон байна. Нийслэлийн мэрэгжлийн хяналтын газраас Улаанбаатар хотод баригдаж байгаа барилгуудад хяналт шалгалт хийсэн байна. Шалгалтаар барилгын зураг төслийн дагуу гүйцэтгээгүй, онцгой хамгаалалтын бүсэд барилга барьсан, чанарын шаардлага хангаагүй, барилгуудын доод давхар усан давтах зэрэг зөрчлүүд илэрчээ.
2019 оны эхний хагас жилийн байдлаар нийслэлийн мэргэжлийн хяналтын газрын шуурхай албаны утсанд хөдөлмөрийн аюулгүй байдал хангаагүй тухай 48 дуудлага мэдээлэл ирсэн байна. Мэдээллийн дагуу шалгахад барилгын хаалт хамгаалалтгүй шөнөөр ажилласан, барилгаас юм унаж иргэдийн эрүүл мэнд эд хөрөнгөд хохирол учруулсан зэрэг олон зөрчил илэрчээ. 2019 он гарснаар барилгын салбар дээр 4 осол гарсан. Нийт зардлынхаа 1.5-аас доошгүй хувийг хөдөлмөрийн ажиллагаанд зарцуулах ёстой аж ахуйн байгууллагын үүрэг нь. Мөн барилга барих технологи алдагдаж барилгыг зураг төслийн дагуу бариагүй зөрчил цөөнгүй гарсан байна. Зураг төсөл батлагдаагүй нөхцөл барилгын ажлын зөвшөөрлийн гэрчлэгээ олгогддог. За зөвшөөрлийн гэрчлэгээгүйгээр ингээ явж байгаа барилгууд бас мэрсэр гардаг. Улаанбаатар хотын Ундны усны их үүсвэрийн эрүүл авахын хориглолтын бүсэд газар эзэмшиж ашиглаж байгаа 254 иргэн аж ахуй нэгжийг шалгасан байна. Эдгээрээс зөвшөөрлгүй газар эзэмшиж байгаа 250 иргэн аж ахуй нэгжийг албадан чөлөөлөх тухай саналыг хан уул Баян зүрх дүүргийн засаг дарга нарт хүргүүлжээ. 18 онд бол энэ айлуудыг нүүлэхээр захирамж гаргасан байгаа боловч одоо өнөөдрийн байдлаар бол нүүлэх нь шилжүүлээгүй байгаа. Нийслэлийн хэмжээнд барилгын ажил нь зогссон 160 гаруй нөх байна. Энэ 100 үргэлжилсэн бороо орох төлөвтэй байгаагаас усаар дүүрч аюул учруулж болцсошгүй байна. Мөн сүүлийн жилүүдэд Улаанбаатар орчмын хөрсний усны түвшин 1.5-аас 1 метрээр нэмэгдэж байгаа юм байна. Үүнээс болж чанаргүй баригдсан барилгын доод давхар усан давтах эрсдэл учирч байгааг нийслэлийн мэргэжлийн хяналтын газраас анхааруулж байна. Улаанбаатар хотын нийт үерийн далангийн 73% нь ашиглалтын хугацаа дууссан, 60% нь яаралтай засвар үйлчилгээ хийх шаардлагатай гэж нийслэлийн мэргэжлийн хяналтын газраас мэдээллээ. Гэтэл Улаанбаатар хотын хэмжээнд 753 айл өрх үерийн аман дээр амьдарч байгаа гэсэн мэдээлэл бас байгаа юм а. Иргэд аж ахуйн нэгж байгууллагууд ахуйн болон бусад хог хаягдлаа үерийн далан суваг дотор хаях. За мөн одоо явган болон автод зам гаргах зориулалтаар далангийн нэвтрэх чадварыг бууруулж олон одоо шон босгож нэвтрүүлэх чадварыг бууруулах. За мөн одоо далангийн хамгаалалтын одоо зурвас зөрчиж объектуудыг барих ийм одоо зөрчлүүд гол төлөв илэрж байна. Гадаадад сурч амьдарч байгаа монголчуудыг эх орондоо эргэж ирээд ажлын байртаа болгох зорилготой хэрэгжсэн зөгийн үр төсөлтэй ижил зорилготой 2 дахь төслийг хэрэгжүүлж байна. Энэ бол их гэр төсөл юм а. Төслөөр гадаадад амьдарч байгаа ч нутагтаан үйл хөдлөх хөрөнгөтэй болох сонирхолтой иргэдэд дэмжлэг үзүүлэх зорилготой. Их гэр төслөөр гадаад амьдарч байгаа ч Монголдо орон сууц, амны байшин эсвэл хаустай болох хүсэлтэй хүн бүрт бүх талаас нь дэмжлэг үзүүлнэ. Хэдэн төгрөг хурааж амьдралаа дээшлүүлэх гээд явсан хүмүүс дунджаар 3-аас 4 жил их нутагтаа ирээгүй байдгийн байна. Арай гэж нэг боломжтой болохоор аль дүүрэгт тэдний хүссэн, өөрөөр хэлэх юм бол тоглогдохтой, зогсоолтой байр баригдсан тухай мэдээлэл олохоос эхлээд хүндрэлүүд олон гардаг байна. За энэ бол хамгийн наад захын бэрхшээл гэж байна. Өөрийнхөө нэр дээр үйл хөдлөх хөрөнгөтэй болно гэдэг бол айгүй хүнд асуудал. За хоёрдугаарт бол зээлэнд хамрагдана гэдэг бүр мөрөөдөл. Заавал хамтран зээлдэг, заавал батлан дагч. За гэтэл яадаг вэ гэхээр Монголд байгаа ар гэрийн автоо хамаатан садны бүгдээрээ нэг бол цалингийн зээлтэй, нэг бол тэтгэврийн зээлтэй, тийм эсвэл машины зээлтэй, эсвэл байрны зээлтэй багчид. Тэгээ тийм учраас яг гадаадад байгаа энэ 220 мянган хүн бол ерөөсөө бүр ингээд тусгаарлагдсан Монгол улсын бүх бодлого, тийм бүх юмнаас ингээд гадна л явж исэн гэсэн үг л тийм. Төсөл санаачлагчдын хийсэн судалгаагаар хан уул Баянгол дүүргүүдэд дийлийнхэнд байр авах сонирхлоо илэрхийлжээ. Бас тэдний 15% нь өндөр зэрэглэлийн хаус, 29% нь амны байшин, үлдсэн нь орон сууц сонирхож байна. 20-30% байрны урьдчилгааг тэдний 60% нь төлөх боломжтой гэжээ. За тэгвэл Монгол өнөөдөр борлуулалтанд 30 гаруй мянган байр бэлэн байна. За тиймээс энэ эрэлт хэрэгцээг нэг талбарт нэгтгэж үйлчлэгийг хөнгөвчилж байгаа нь их гэр төслийн давуу тал болж байна. Нөгөө тарсан монголчуудыг давхарсан монгол болгох гэсэн ийм зорилготой ийм төсөл юм байгаа. Үүний зэрэгцээгээр зөвхөн орон сууцтай болоо зөвхөн одоо байр байшинтай болох биш. Монголдо бас ажил хөдөлмөрийн байр, орон сууцыг шинээр бий болгох 21-р зууны монголчуудыг бол тодорхой хэмжээнд Монгол орноо хөгжүүлэх гэсэн ийм бас зорилгыг цаанаа агуулж байгаа юм аа. За эрэлт нийлүүлэлт холбоосуудыг цахим талбарт хийхээр анхны туршилтуудыг хийж эхэлсэн байна. За харин өнөөдөр барилгын компаниудын төлөөлөлтөд инх уулзаж хамтрахаар төслөө танилцууллаа.
Нийслэлийн нутаг дэвсгэр дэх 100 болон түүнээс дээш жилийн насжилттай түүх соёлын дурсгалт барилга байшинг сэргээн засварлах, хадгалж хамгаалах, соёлын өвд ээлтэй Улаанбаатар аяныг хэрэгжүүлж эхлээд байна. Улаанбаатар хотын 380 жилийн ойг тохиолдуулан аяны хүрээнд 1919 онд баригдсан Улаанбаатар хотын музейн түүхэн дурсгалт барилгыг сэргээн засварлах, музейн барилгын өргөтгөлийн зураг төсөл хийх хөрөнгийг нийслэлийн засаг даргын захирамжаар баталсан байна. Улаанбаатар хотын музейн байшинд 1921 оны 7 дугаар сард Монгол Ардын намын төв хор, Ардын төр засгийн газар, цэргийн төв штаб, Жанжин Сүхбаатарын музей байрлаж байгаад 1956 оноос Улаанбаатар хотын музей болсон юм а. Энэхүү түүхэн дурсгалт байшинд 1961 оноос хойш их засвар хийгдээгүй байна. Улаанбаатар хотын түүхийг харуулсан 3200 гаруй үзмэр тус музейд хадгалагдсанаас байрны багтаамжаас шалтгаалж 100 гаруй үзмрийг олон нийтэд дэлгэн үзүүлдэг юм байна. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр энэ 7 хоногт ипотекийн зээлийг тойрсон асуудлаар цовруул сурвалжлага бэлтгэн үзэгчдэд хүргэх болно. Ипотекийн хөтөлбөр хэрэгжүүлж эхэлснээс хойш 93 мянган иргэн 8% зээлээр орон сууцтай болжээ. Эрэлт нь үргэлж нэмэгдэж байдаг энэ төрлийн зээлд хамрагдахаар 70 мянган иргэн ээлжээ хүлээж байна. Ипотекийн зээлийг иргэдэд хүлээлгдэлгүй олгодог болохын тулд санхүүжилтийн тогтолцоог шинжлэх хэрэгтэй байгааг салбарын хүмүүс хэлж байна. Одоогийн байдлаар 30% урьдчилгаагаа бэлтжгээд зээлд хамрагдах өдрөө хүлээж суугаа 43 мянган иргэн байна. Ипотекийн зээлийн хөтөлбөр 2013 онд хэрэгжиж эхэлсэн цагаас хойш зогсоогүй. Гол нь санхүүжилтийн их усүр дутагдaltaй байсан нь ийхүү зээлд хамрагдах иргэдийн хүлээлтийн урт цувааг үүсгэжээ. Сая бол энэ оны эхнээс эхлээд бид нар миний өмнө тайлбарласан 3 төрлийн их усүрээс ингээд яваад эхэлж байгаа учраас банкуудын өөрийн их усүр нэмэгдээд зээлдэгчнийхэн тоон 1.4 дахин нэмэгдээд явж байгаа учраас тэр зээлийн урт очир дарааллыг илүү хурдан хугацаанд одоо бол шийдвэрлэж байгаа л гэсэн үг. Ипотекийн зээлийг одоогоор 3 их усүрээр олгож байна. Монгол банкн дээр төвлөрч байгаа зээлийн эргэн төлөлтийн санхүүжилт, улсын төсөв, арилжааны банкуудын чөлөөт үлдэгдэлгээд. Цаашид зөвхөн дээрх санхүүжилтийг хүлээлгүй өөр их усүрийг бий болгох шаардлагатай байгааг барилгын салбарынхан илэрхийлж байна. Зээлийг урт хугацаанд тогтвортой үргэлжлүүлэх гэвэл хоёр дахь зах зээлээс санхүүжилтийн хөрөнгө татах боломж байна. Одоо баригдсан байж байгаа. Одоо ард түмний гар дээр байж байгаа ипотекийн зээлээр өгөгдсөн орон сууцны өрийн бичгийг үнцаас болгож үнцсаас чул. Яагаад гэвэл тэр орон сууцаар барьцсан үнцаас гэдэг бол бараг засгийн газрын баталгаанаас илүү үнэтэй. Хаанч одоо тэр хүмүүс сайн сурталчилж чадах юм бол тийм. 2013 оноос 2018 он хүртэл хэрэгжүүлсэн хөтөлбөрийн гүйцэтгэлийг харахад ипотекийн зээл 4 дахин буурсан үзүүлэлттэй байна. 2013 онд 1.5 их 80 төгрөгийн санхүүжилт олгож байсан бол 18 онд 309 тэрбум төгрөг болтлоо буурчээ. Тиймээс засгийн газраас санхүүжилт болон зээл олголтын хэмжээг нэмэгдүүлэх бодлого барьж байна. Улсын төсвөөс олгож байгаа мөнгийг их усүрийг өмнө 4% гаргадаг байсан. Одоо энийг ууруулад 1% гаргадаг болсон. 1% гаргадаг болсноос үлдсэнийг бол арилжааны банкуд гаргаад зээлийн их усүр 2 дахин нэмэгдэх боломж өргөсөн. Сая засгийн газрын шийдвэр хэрэгжснээр эхний 5 сарын байдлаар бол ипотекийн зээлийн их усүр өнгөрсөн онтой харьцуулахад 2 дахин нэмэгдсэн байна. Монгол банкнаас 200-аас 220 тэрбум, засгийн газар болон банкуудын өөрийн их усүрээс тусбар 115 тэрбум төгрөгийг ипотекийн 8% зээлд олгохоор болсон. Ингэснээр нийт 430 тэрбум төгрөгийн санхүүжилтийг ипотекийн зээлд олгохоор төлөвлөж байгаамаа. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр байгаль орчны булангараа үргэлжилж байна. Өнөөдөр уулуурхайн олборлолтоос шалтгаалж байгаль унган төрхөө алдан газар маш ихээр эвдэрч байгааг мэргэжлийн байгууллагууд тогтоосон байна.
За энэ тухай мэдээллийг анх хоёр та бүхэнд хүргэнэ. Орой мэдрэг. Орой мэдрэг. За тэгэхээр яг өнөөдрийн байдлаар нөхөн сэргээх хэвээр хичнээн талбай газар байна уу? За хяналт болоод хариуцлагын тогтолцоо нь яг ямар байна вэ гэдгээр яриагаа эхлэе. За тэгэхээр үзэгчдээ би яг дэлгэцэн дээрээс шууд тайлбарлаа явчих. Тэгэхээр байгалийн айлж уучлалын яамнаас бол яг эвдэрсэн газрын тоолгыг бол явуулсан байгаа. Тэгэхээр энэ тоолгын хувьд бол одоо бүх аймагт уулуурхай ашиглалтын одоо энэ улмаас бол 243 мянган га газар бол эвдэгдсэн. За нөхөн сэргээг шаардлагатай орхигдсон газрын байршлын тоо бол 1491. За талбай хэмжээ бол 9381.4 га газар бол одоо ингээд нөхөн сэргээх юм шаардлагатай байгаа гэдэг юм зүйлийг. Тэгэхээр яг энэ нөхөн сэргээлтийн ажил дээр бол ер нь уулуурхай компаниуд бол хариуцлагагүй байдлаасаа болж нөхөн сэргээлтийн ажил маш удаашралтай явж байгааг бол одоо салбарын яамнаас бол шүүмжлэлтэй хандж байгаа гэдэг үргэлжлүүлэн салбарын яамны мэргэжилтний яриаг хүргье. Тухайн жилдээ байгаль орчныхоо үүргийг 80-аас доош биелүүлсэн тохиолдолд дараа жилийн холбогдлыг зөвшөөрөхгүй байх ийм одоо хуулийн зарчим шилжсэн байж байгаа. Ингээд бас ингээд дараа жилийн холбогдлыг хууль ёсны дагуу зөвшөөрлөхгүй ингээд явахгүй байгаа газрууд бас байна. Тэгтээ бас үл тоогоод ингээд явж байгаа газрууд ч байна. Ер нь бол жил болгондоо юм байгаа. Ашигт нөлөөний тухай хуулийн 56-гийн 1-5-аар бол байгаль орчны хамгаалалт тухай үргээ биелүүлээгүй тохиолдолд одоо аймаг нийслэлийн одоо орон нутгийн засгийн байгууллагын үстэд манай яамны дүгнэлтээр ашигт нөлөөний тусгай зөвшөөрлөгээ туслагдах ийм нөхцөл байдал үүсдэг байна. За 2016-аас 2017 оны хувьд бол нөхөн сэргээл 513 га газарт бол техникийн нөхөн сэргээлт хийсэн байгаа. За мөн 259.3 га газарт биологийн нөхөн сэргээлтийг үлсэн. За энэ тоо бол одоо бага хангалтгүй гэдэг энэ мэдээллийг бол өгж байна. За дараагийн графикын дээрээс бас зарим зүйлийг мэдээлье. Тэгэхээр тоолгын дүнгээр бол өмнө гол Сэлэнг Төв аймаг, за Улаанбаатар хотод бол хамгийн их эвдэрсэн газар хэмжээтэй за нөхөн сэргээх шаардлагатай газрын га талбай бас их байгаа. За мөн нөхөн сэргээлгүй орхисон талбай мөн бас яг энэ бүсгүүдэд бол хамгийн их байгаа гэдэг мэдээллийг бол албаныхан тайлбарлал өгч байгаа. Ер нь тэгэхээр энэ чиглэл дээр байгаль орчны одоо иргэний зөвлөлөөр нь хэрхэн хяналт тавьж ажиллаж байгаа юм. За ер нь одоо цаашдаа яг нөхөн сэргээлтийг хийхгүй байгаа тохиолдол дээр юун дээр голлон анхаарах ба гэдэг нь иргэний нийгмийн төлөөллийн одоо байр суурийг бид бас сонссон байгаа. За тийм ингээд нотлогдсон байгаа ямиг одоо Монголд бас хариуцлагатай уулуурхай хөгжүүлж ийн гэдэг засгийн газраас мөн энийг бас эдийн засгийн гол одоо төлөх хүч тийм ээ гол база болгоод байгаа нь бол үнэхээр бас болохгүй гэдэг нь бол маш олон газрын одоо эвдрэл их хэмжээний талбайг хамарсан эвдрэл тийм ээ эргээд энэ уулуурхайн компаниудын нийгэмд үзүүлж байгаа одоо үүрэг оройл манлайл энэ болгоноор бол нотлогдчихно л да. Нийслэлээс ажлын хэсэг байгуулад мөн иргэний нийгмийн оролцоотой байгуулад эвлэрүүлэн зуршлах юм ажлын хэсэг байгуулж байна л да. Тэгээ бид нар бол бас хаягдахгүй гэдэг энэ л бол зориуд орсон. Гэхдээ эвлэрнэ гэдэг бол ойлголт бол байхгүй. За тэгэхээр дараагийн график дээр бас тодорхой мэдээллийг өгье. Тэгэхээр энэ хүчин төгөлдөр үйлчлж байгаа тусгай зөвшөөрлийн одоо графикийг бол тэгэхээр 2004-өөс 2008 оны одоо график байдаг. Тэгэхээр 2004 оны хувьд бол ер нь харьцангуй бага байсан. 2016 онд бол ер нь энэ тусгай зөвшөөрлөлтэй компани үйл ажиллагаа бол нэмэгдсэн. За 2017 2018 онууд тэгээд ер нь бол энэ тусгай зөвшөөрөлтэй компаниудын үйл ажиллагаа бол энэ уулуурхай холбоорт бол нэмэгдсэн байгаа. Энийгээ дагаад мэдээж энэ газрын эвдрэл бол бий болж энэ хүрээлэн буй орчны одоо байгалийн тэзвэрт байдал бол маш их хэмжээгээр охил бол мас бол үүн дээр одоо хязгаарлах, за хууль эрх зүйд илүү сайжруулах, чангаруулах юм шаардлага зүй ёсны одоо тулгарч байгаа гэдэг зүйлийг бол хэлж байлаа. За ер нь үнэлгээ тал дээр ер нь ямар одоо зохицуулт байдг юм бэ гэдгийг бид нар сонирхсан байгаа. За уулуурхайн төслүүдийн хувьд бол байгаль орчны нөлөөллийн үнэлгээ бол наривчлсан үнэлгээ хийгдэж байгаа. Наривчлсан үнэлгээний тайлангийн боловсруулах шатанд бол нөхөн сэргээлтийг хэрхэн яаж хийх вэ? Хаалтыг яаж зохион байгуулах вэ? Зардал нь ямар байх вэ? Энэ бүхнийг бол менежментийн төлөвлөгөөнд бол тусгаад ингэж явж байгаа. За уулуурхайн компанийн хувьд бол зөвхөн одоо нөхөн сэргээлт хийгээд зогсохгүй, за нөхөн сэргээлт хийсэн нэрээр тодорхой хэмжээний гад одоо ногоон байгууламж гэдэг юм уу энэ байдлаараа бол нөхөн сэргээлт гэж тооцохгүй гэдэг зүйлийг бол зарим одоо судлаачдын зүгээс иргэний нийгмийн байгууллагын зүгээс хэлж байсан. Тэгэхээр яг энэ нөхөн сэргээлт дээр илүү анхаарлаа хандуулж бодлогын төвчөнд илүү одоо томоор харж одоо хуулийн хувьд бол нэлээд чангаруулах хэрэгцээ шаардлага байгаа гэдэг зүйл дээр одоо холбоотой халдныхан бол байр суурь илэрхийлж байсан. За баярлалаа. Баярлалаа. За байгаль орчны болонг анх баяр хүргэлээ.
За сая хүндсэн сэдвтэй холбогдуулан зарим статистик тоо мэдээллүүдийг үзэгчдэд хүргэлээ. Одоо дараагийн мэдээ танилцуулъя. 1 сая жуулчин хүлээн авах бэлтгэл хангаж төлөвлөлт хийгээд сүүлийн жилүүдийг үдэж байна. Гэхдээ аялал хийж Монголыг зорж ирсэн жуулчдын тоо 1 саяд хүрээгүй байна. Өнгөрсөн жилийн жил хөлийн дэс алхахтаа аяллаар гэж хуудасаа бүгэлсэн нь 529 мянга байна. Тэгвэл өнөө жил энэ төлөв ямар байна вэ? Захиалга өссөн эсхийг аялын компаниудаас бид энэ удаа тодруулсан юм. Монголд ирэхээр төлөвлөсөн жуулчдын ихэнх нь говийн халуун эс, динозаврын чулуучсан яц, хадан дээрх бичиг, нүүдэлчин ахуй үзэж мэдрэх гэж зорж судлаж ирдэг. Тэд шийдэмгийгээр өөргөвчөө үрээд гарахаас гадна аялын компаниудаас сонгодог. За жилдээ ирдэг нийт жуулчдын бараг тал хувь нь ийм сонголт хийдэг юм байна. 2017 онд л гэхэд 49% тур оператор сонгож 51% нь өөрсдөө иржээ. Жуулчдын дийлэнх хувь нь бүгд найрамдах Хятад ард улс, Оросын улбаны улс, бүгд найрамдах Солонгос улсаас ирдэг юм байна. 2016 онд гэхэд нийтдээ нэг 400 орчим мянган хүн Монгол улсын хэлээр жуулчдын зорилгоор нэвтэрсэн бол за 2017 онд нэг 469 мянга, 2018 он гэхэд 529 мянга болсон баг чийтэй. За тэгээ энэ бол 2017 онтойгоо харьцуулах юм бол 60 орчим мянган жуулчнаар нэмэгдсэн. Энэ 60 орчим мянган 12.8% өсөлттэй харагдчихаг. Жуулчдын урсгал жилээс жилд нэмэгдэж байгааг аяллын компаниудаас хүлээн зөвшөөрч байна. Гэхдээ өсөлт айжм явагдаж байгаа гэдгийг хэлж байлаа. Яг үдийд 7-8 дугаар саруудад жуулчдын урсгал идэвхждэг. За компаниуд энэ жилийн аяллын захиалгуудаа гүйцэтгэж түүнийхээ зэрэгцээ дараа жилийн төлөвлөгөөн дээр ажиллаж байна. Өнгөрсөн оны 2018 оны мөн үетэй харьцуулахад бол өсөлт арай ихсэн байна. Яагаад тэгэхээр энэ ямар үзүүлэлтээр гарч ирэх вэ? Вебсайтын хандлт их байна. За тэгээд яг одоо хамтарч ажиллаж байгаа гадаадын олон одоо манайх чинь 100 гаруй орноос аялал жуулчлалын байгууллагатай хамтарч ажилладаг. Энэчнээс ирж байгаа хандлтаас жоохон нэмэгдэж байна. За одоо бол яг аялал жуулчлалын байгууллагууд бол 20 оныхаа аялал руу аль хэзээ төвлөрсөн байдаг байхгүй. Тэгэхээр 20 онд жишээ нь одоо танай компанитай одоо хамтарч ажиллая, гэрээ байгуулъя. Одоо бид нарт одоо юу гэх нэг удаагийн жуулчнаараа 20 жуулчин явуулъя ч юм уу те. Иймэрхүү бол одоо захиалгууд аль хэзээ ороод ирсэн байна. За өнгөрсөн 5 сард 100 гаруй хүний бүрэлдэхүүн бүхий аяллаа баг захиалгаа цуцалсан байна. Хэдийгээр тэд жил гаруй өмнөөс энэ аяллыг төлөвлөсөн ч Монголд шүлхийн өвчин гарлаа гэдэг мэдээ аяллаа цуцалхад хүргэжээ. За энэ мэтчилэн байгаль цаг үеийн давшгүй нөхцөл байдлаас гадна жуулчин татах энэ салбарыг хөгжүүлэх нэгдсэн бодлого байхгүй, зангидах нөхцөл нь бүрдээгүй байгаа учраас 1 сая гэдэг тоо хүрч болохгүй мэт хол сонсогдох болжээ. Бүгд найрамдах Турк улсаас Монгол улсад суух элчин сайд Ахмет Язл өнөөдөр Монгол Турк хоёр улсын хамтын ажиллагааны хүрээнд хийгдсэн болон хийхээр төлөвлөж байгаа ажлуудын талаар мэдээлэл өгч сэтгүүлчдийн сонирхсан асуултанд хариулт өглөө. Тухайлбал боловсролын салбарт тэтгэлэг төлбөрүүд үргэлжилж байгаа талаар Турк улсад эмнэлгийн салбарт шаардлагатай иргэдийг эмчлүүлэхээр явуулж байгаа талаар болон Монгол улсад хэрэгжүүлж байгаа 640 гаруй төслийн ач холбогдлын талаар мэдээллийг хүргэсэн юм а. Монгол улс бүгд найрамдах Турк улстай дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ойн өдөр өнөөдөр тохиож байна. Ойн хүрээнд өнөөдөр Турк улсын элчин сайдын яамд хүндэтгэлийн хүлээн авалтын арга хэмжээ боллоо. Хүндэтгэлийг Монгол-Турк хоёр орны телевизүүдийн хамтарсан баримтат киноны хэсгээс хүргэж эхлүүлсэн юм. За энд Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа бусад орны элчин сайдууд болоод Турк улсад Монгол улсад төлөөлөн элчин сайдаар ажиллаж байсан эрхмүүд, Турк улсад боловсрол мэргэжил эзэмшиж улс орондоо амжилттай ажиллаж байгаа хүмүүсийн төлөөлөл хүрэлцэн ирж баяр хүргэж байсан юм а. Тэгш доотоо жилүүдэд ойн баярыг тэмдэглэх таатай байдаг. За Турк Монгол улсын дипломат харилцаа тогтоосны 50 жилийн хэдий ч за хоёр улсын түүхэн харилцаа олон зуун жилийн түүхтэй явж ирсэн. За хамтын ажиллагааны хүрээнд хийж хэрэгжүүлсэн амжилттай яваа ажлууд ч бий. За заавал хэрэгжүүлэх ёстой чухал ажлууд ч өнөөдөр байсаар байгаа. За өнгөрсөн жил бид Монголын үндэсний телевизтэй хамтран баримтат сурал нэвтрүүлгийг бэлтгэж хойч үедээ үлдээх дэлгэцийн түүхийг бүтээж байгаа нь за Турк Монголын дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ойдоо зориулж хийсэн нэг ажил юм а. Тэгээ өнгөрсөн 50 жилийн хугацааг бас эргэж харахад бас нэлээд амжилттай байна. Гадаад бодлогын үзэл баримтлалтаа одоо 3 дахь хөрш гэж Турк улсыг тодорхойлсон. Хоёр улсын хооронд ижвэрэн түншлэн харилцаа хөгжиж байгаа. Өндөр дэд түвшний айлчлалууд бол тогтмолжсон.
Ер нь бол хамгийн өндөр давтамжтай улс орнуудын нэг нь бүгд найрамд Турк улс байгаа юм. Турк улсад Монгол улсын 2000 орчим иргэн боловсрал эзэмшиж өнөөдөр улс орныхоо бүтээн байгуулалт хөгжил цэцэглэлтэнд хувь нэмэр оруулж байна. Цаашдаж Турк Монгол хооронд оюутан солилцоо тэтгэлэгт хөтөлбөр амжилттай хэрэгжинэ гэдгийг бүгд найрамдах Турк улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд Ахмед Язал онцолж байсан юм а. Хүмүүр эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй ч энерхэн зөрчигдөж байдаг. Жишээлбэл хөлбөмбөгийн талбай дээр тоглож байгаад амьнасаа алдсан, эмийн сангийн ойролцоо тоглож байгаа тогон зохиолж нас барсан харамсалтай хэрэгүүд удаа дараалан гарч байсан. Яг ийм эрсдэл үүсэхгүй байх салбар дундын хамтын ажиллагаа чухал гэдгийг онцолж байна. Өнөөдөр энэ мэтчлэн эрүүл мэндийн аюулгүй байдлыг хүндсэн чуулга уулзалт боллоо. Дээр дурдсан жишээнээс гадна аюулт үзэгдэл ослын улмаас жилд дунджаар 213 хүн амьнасаа алдаж байна. 2005-аас 2018 оны хооронд хүний үйл ажиллагаатай холбоотой аюулт үзэгдэл ослын улмаас 1.3 тэрбум төгрөгийн хохирол учирсан. Цаашдаа салбар дундын хамтын ажиллагааг сайжруулснаар бид учрах хохирол эрсдлийг бууруулах боломжтой хэлсэн юм. Олон нийтийн оролцоог идэвхжүүлнэ гэдэг юмыг олон жил яриад хэрэгжүүлэх гээд бэхжихгүй нэг асуудал байна. Тэгээ энийг л цаашид одоо төлөв анхаарч ажиллах шаардлага байгаа болов уу гэж. Манай улсад халдварт болон халдварт бус өвчлөл нэмэгдэж байгаа нь бид хүүхдэд багаас нь энэ талаар хангалттай ойлголт, мэдлэг, мэдээлэл өгч чадаж байгаа эсэгтэй ч холбоотой. Жишээ нь өнөөдөр 6-аас 11 настай хүүхдүүдийн 30 орчим хувь нь илүүдэлчин, тархалттай байна. Тиймээс энэ мэтчлэн өвчлөөс сэргийлэхийн тулд эрүүл мэндийн хичээл ордог болсон юм а. За, ер нь хичээлийн сурах бичгийг харин одоо яг бид зохиож байгаа. Тэгэхээр 19 оны хичээлийн 19-20 оны хичээлийн жилд бид нар сурах бичгээр бүрэн хангагдаад явах юм. Манай улсад нэг үе бодвол эрүүл мэндийн аюулгүй байдлыг хангахад салбар дундын уялдаа холбоо сайжирч байгааг эрүүл мэндийн сайд хэлсэн юм. Жишээлбэл томуу төс өвчнөөс сэргийлэх чиглэл хөтөлбөр нийгмийн хамгааллын яам 5 хүртэлх насны хүүхдээ асарч байгаа аав ээжид 3-аас 5 хоногийн цалинтай чөлөө олгож байсан. Боловсрал, соёл шинжилх ухаан спортын яам сурагчдын амралтыг сунгасан. Батлан хамгаалгын яам гэхэд төрийн тусгай албан хаагчдын нэгдсэн эмнэлгийн 30 орыг хүүхдийн тусламжийн үйлчилгээнд шилжүүлж байсан юм. Гэхдээ цаашид анхаарах зүйлс ч байна. Орчны аюулгүй байдлын асуудал бид нар хамтарч ажиллах шаардлага. Гэхдээ тухайлбал хөлбөмбөгийн талбай дээр тоглож ирсэн хүүхэд эрсэцсэн биз дээ, тийм ээ? Эмийн сангийн гадаа хүүхэд яаж амиа алдав. Тэгэхээр энэ чиглэлд бол мэрэгжлийн хяналт ер нь бүх салбарын хоорондын хамтын ажиллагаа бол үнэхээр байх шаардлагатай. Энэ удаагийн чуулга уулзалтанд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын номхон далайн баруун эргийн бүсийн захирал доктор Такеши Касай оролцсон юм. Өнөөдөр хилцсэн асуудлуудыг цаасан дээр үлдээчихгүй тулд түншлэлийн баримт бичигт тусах юм байна. Сонгон хайрхан дүүрэг 4-р хороо хүнсчдийн гудамж махын биксийн урд бохирын худагта 2 хүн унсан гэх дуудлага мэдээлэл өнөөдөр 14 цагийн орчимд цагдаагийн байгууллагад иржээ. Дуудлагын дагуу очиж шалгахад тус ороонд байрлах бохирын худагта дайцсан компанийн засварчин ажилтай 1985 онд төрсөн эрэгтэй Б, орон сууц нийтийн аж ахуйн үйлчилгээний газар засварчин ажилтай 1988 онд төрсөн эрэгтэй У нар унаж нас барсан байжээ. Тэд ажил үргээ гүйцэтгэж явсан бөгөөд хэргийг сонгон хайрхан дүүрэг цагдаагийн 1-р хилтэс шалгаж байгаа тул мэдээлэл өгөх боломжгүй гэж цагдаагийн ерөнхий газрын хэв мэдээллийн төвөөс мэдээлж байна. Монгол улсын сагсан бөмбөгийн шигшээ багийн тамирчин спортын мастер оч удрахын дүлгөөн илгэний дутагдал гэсэн онцлогоор Америк нэгдсэн улсын Калифорни их сургуулийн дэргэдэх их сургууль хэвтэн эмчлүүлж байна. Түүнд илэг шилжүүлэн суулгах мэс засал хийлгэх шаардлагатай байгаа. Гэвч зөвхөн мэс заслыг өртгөн 300-аас 350 мянган Америк доллар буюу ойролцоогоор 1 тэрбум төгрөг байгаа юм а. Сайхан сэтгэлтэй монголчууд олон нийтийн захим сүлжээнд Прей 4 дүлгөөн хаштагаар нийтлэл сэтгэл бичиж дүлгөөнд туслах давалгаанд нэгдсээр байна. Энэ давалгаанд хэдэн хүн нэгдэн төдий чинээгээр дэлхийн спортын эрүүл мэндийн байгууллагаас хандив туслалцсан авах боломжтой болох юм а. Мөн иргэд аж ахуйн нэгжүүд яг одоогийн байдлаар 200 орчим сая төгрөгийг хандивуулсан байна. Далай тусал нэмэр гэдэг үг бий. Хурууныхаа өндгөөр Эрдэнэт хүний амь аврах үйлсэд бүх хүн нэгдэхийг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр уриалж байна. Баянзүрх дүүргийн эрүүл мэндийн төвд энэ жил 1.7 тэрбум төгрөгийн хөрөнгөөр тоног төхөөрөмжийн шинжилэл хийсэн байна. Ингэснээр эмнэлгийн тусламж үйлчилгээний хүртээмж 2-оос 3 дахин нэмэгдсэн байна. Баянзүрх дүүрэг бол нийслэлийн хамгийн их хүн амтай дүүргүүдийн нэг.
Тус дүүргийн эрүүл мэндийн төвд эхо эсвэл шүдний үзлэгт ороход ойролцоогоор 30-аас 45 хоног хүлээдэг байжээ. Харин тоног төхөөрөмжийн хүртэн хэмжээг нэмэгдүүлснээр иргэдийн хүлээх хоног нь багасч 3-аас 10 хоног болсон байна. 340 мянган хүнээс 100 хүн л нэг өдөр шүдэ үзүүлдэг байсан болвол одоо 300 орчим хүн үзүүлж байна. Иргэдийнхээ санал хүслийн дагуу энэ тоног төхөөрөмж бас ингээд улсын төсөв суугдаад хамгийн хэрэгцээтэй гэсэн энэ саналыг нь одоо иргэдээс одоо удирдлагуудаас эрүүл мэндийн төвийн удирдлагуудаас асуугаад одоо ийм тоног төхөөрөмжтэй боллоо. Тус эрүүл мэндийн төвд 8 ширхэг шүдний эмчийн ээж бүрэн төхөөрөмж, 10 ширхэг эмэгтэйчүүдийн автоматор, рентген аппарат, энхо оншилгооны 8 аппарат олгожээ. Багс сартай ургийн янз бүрийн гажиг энтрийг илрүүлэх боломжгүй байсан. Шинжилгээнүүд ургийн гажигын эрт үед нь илрүүлэх боломжуудыг хамаг бисаа нэмэгдсэн. Дүүргийн нийт хүн амтай харьцуулж үзвэл 56 мянган хүнд нэг эхо аппарат, шүдний эмчилгээний 1 тоног төхөөрөмжөд 68 мянган хүн ногдож байсан. Харин то одоо 2-оос 2.6 дахин буураад байна. Хурд хамтлаг хайртай соён гэгэрлийн аяныг эхлүүллээ. Аяны хүрээнд 21 аймгийг тойрон үн төлбөргүйгээр тоглож соён гэгэрлийг түгээж давхар хүүхэд залуустай уулзалтыг хийх юм байна. Их эзэн Чингис хааны үлгэн нутгаас аяна эхлүүлэхээр өнөөдөр хүлгийн жолоо заллаа. Өнөөгийн нийгэмд бие биенээ хүндлэх, хайрлах зүйл ус агаар мэт дутагдаад байна. Хурд хамтлаг энэ аянаараа хүүхэд залууст урам өгөх эх оронч үзэл, сэтгэл зүг урлагаар дамжуулан төлөвшүүлэх зорилготой юм а. Хайртай аяны багт залуу уран бүтээлчд лектор, арын албаа, хэвлэл мэдээл гэсэн 40 гаруй залуус багтаж байна. Аяны хүрээнд бие биенээ хайрлах сэтгэлийг хүн бүрт түгээхийг зорж байгаагаа хамтлагийн гишүүд ярьлаа. Хажуудах байгаа зүйлээ хайрлах, эх орноо хайрлах, байгаль улс дэлхий бүх агаар энэ орчлон дэлхийг бүгдийг хайрлах, хайртай байх энэ зүйлдээ. Тийм учраас энд одоо бүх агуулга нь эндээ байгаа. Хайртай гэдэг аян дээр хурд түүчээлээд галаасагаад бамбраа бариад урлагийнхныгаа урайлаад ингээд гарч байгаа юм аа. Энэ орон нутагт байгаа одоо соёлын төвүүд, театрууд, орон нутгаас хамаарах бүх зүйлсийг засгийн газрын дэмжлэгтэйгээр бид хүнд боломжийг нээж өгч байна. Тэгээ энэ аяны маань хүрээнд бас ховын хөгжлүүд маш их оролцож байна. Хайртай инхүү Хинтийн аймгаас эхлэж Дорнот, Сүхбаатар, Сайншанд, Замын үд, Говь сүмбэр, Багнуурт үргэлжилнэ. Наадмын дараа баруун болон төвийн бүсийн аймгуудад аянаа үргэлжлүүлэхээр төлөвлөжээ. Өнөө үед хуулийн мэдлэг бидний өдөр тутмын амьдралд хэрэг болж байна. Хуулиа мэддэг байх нь өөртөө маш олон давуу талыг бий болгодог болжээ. Тиймээс хүмүүс өөр мэргэжил эзэмшиж төгссөн ч гэсэн хууль эрх зүйн чиглэлээр магистр, докторийн төвшөнд боловсрол эзэмших хандлага их боллоо. Биологийн ухааны доктор хуулийн чиглэлээр 2 жил суралцжээ. Тэрээр Монгол улсын үндэсний эрх зүй болон олон улсын эрх зүйд био аюулгүй байдлыг хэрхэн тусгасан бэ гэдгийг судалж магистрийн дипломоо хамгаалсан байна. Манай Монголын одоо үндэсний аюулгүй байдалд бол био аюулгүй байдлын талаар бол маш сул одоо тусгагдсан байд юм байна гэдгийг би энэ судалгаагаараа гаргасан. За тэгээд олон улсын эрх зүйд бол ерөнхийдөө бол био аюулгүй байдлыг бол маш өндөрт тавьж байна. Дэлхийн даяар болоод байгаа энэ террорист халдлагууд байна. Биологийн одоо хүчин зүйлийг ашиглаад энэ халдварт өвчнөд хараах тийм ээ. Энэ бүгдийг бол одоо энэ бүгдэд бол манаас улс бол энэ бэлтгэлтэй байх хэрэгтэй. Өнөөдөр дэлгэр шиг өөр мэрэгжилтэйч хууль эрх зүйн чиглэлээр хос мэрэгжил эзэмшиж байгаа 28 төгсөгч Шихийн худаг их сургуулийн магистрийн дипломыг гардан авлаа. Хуулийн магистр болно гэдэг альва асуудал улс суурьтай хандах одоо арга зүйтэй хандах юм арга барилыг олгож өгч байгаа юм. Зөвхөн хууль эрх зүйн чиглэлээр боловсрол олгоод 28 жил болж байгаа Шихийн худаг их сургуулийн бакалаврын төгсөгчдийн 80 гаруй хувь нь мэрэгжлэр ажилладаг. Энэ нь тус сургуулийн багшлах боловсон хүчний ур чадвартай холбоотой гэж магистрийн төгсөгчид хэлж байлаа. Зүрх судасны тогтолцооны өвчний улмаас Монголд 3 хүн тутмын нэг нь нас барж хүн амын нас баралтын тэргүүлэх шалтгаан болсон хэвээрээ байна. Цусны даралт ихсэх өвчин бусад олон өвчний суурь болдгийн хүмүүс тэрвэр мэддэггүй. Даралт ихсэх нь зүрхний дутагдалд орох, тархин цус харвах, зүрхний шигдээс болох эрсдлийг нэмэгдүүлж байдаг юм а. Тиймээс Хаан банк 3 жилийн өмнөөс цусны даралт ихтэлтийн эсрэг аяныг эхлүүлсэн байдаг. Энэ жил Увс аймгаас аянаа үргэлжлүүллээ. Насанд хүрсэн хүний давсны хоногийн хэрэглээ нь 5 грамм байх ёстой бол Монголын баруун хязгаар Увс аймгийн иргэдийн хувьд үүнээс бараг 3 дахин өндөр буюу 13.5-аас 15.4 грамм байдаг байна. Тиймээс цусны даралт ихсэлтийн эсрэг аяныг өнөө жил Увс, Ховд, Баянгөлгийн аймагт тус хэрэгжүүлэхээр төлөвлөснөөс өнөөдөр Улаангомд нээлтийг нь хийлээ.
Зөвхөн энэ аяныг өнгөрсөн 3 жилийн хугацаанд хэрэгжүүлэхэд нийтдээ 300 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийж ажилласан байна. Энэ аян өмнө нь нийслэл Улаанбаатар хот болон Төвийн бүсийн 4 аймагт бол хэрэгжсэн. Ус аймгийн нэг онцлог нь болохоор зүрхний шигдээс тархины харгалалтаар бол улсын дунджаас нэлийн одоо дээгүүрт ордог аймаг байгаа. За энд бол одоо манай эмчнэр бол 3 өдөр одоо үйлчлэг хийн. Аяны үеэр уламжлалын ёсоор цусны даралт ихсэлд түүний эрсдэлт хүчин зүйлийн тухай эрүүл мэндийн мэдлэг олгох сургалт явуулж, зорилтод бүлгийн иргэдэд цусны даралт ихсэлтийн эрт илрүүлгийн үзлэг онцлогоо хийж, зүрх судас, зүрхний шигдээс, мэдрэл, тархины цус харавалт, бөөр, хоол боловсруулах замын эмгэгийн нарийн мэрэгжлийн эмч нарын үзлэгт хамруулсан юм. Мөн орон нутгийн эмч мэрэгжилтнүүдийг чадваржуулах сургалт зохион байгуулж, цусны даралт ихсэлтийг эрт илрүүлэх, онцлох, мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгөх, хүн амын дундах даралт ихсэлтийн шалтгаан нөхцөлийн талаар судалгаа хийх юм. Шаасны нэрэмжид 3 дугаар эмнэлгийн эмчнэр за тэгээд дасгийн эрхлэгчнэр одоо манай иргэдэд ирээд нэг өдөр үн төлбөргүй үйлчилгээ дахиад нэг өдөр бол бас наривчлсан шинжилгээ тэгээд урьдчилан сэргийлэх үзлэгээдийг хийж байгаа нь одоо бас улсын ард иргэдийн хувьд бол маш том боломж байгаамаа. Шаасны нэрэмжид улсын 3 дугаар төв эмнэлгийн санаачлаг, хаан банк сангийн санхүүжилт дэмжлэгтэйгээр нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвтэй хамтран энэхүү аяныг хэрэгжүүлж эхэлсэн. Аян 3 дахь жилдээ үргэлжилж байна. Одоо үзэгчдийн анхаарлыг дэлхийн мэдээнд хандуулъя. Студид тоомч төвшин жаргал ажиллаж байна. За орой минь төргий. Арай минь төргий, үзэгчдээ арай минь төргий. За юуны түрүүнд сүүлийн өдрүүдэд олон улсын анхаарлын төвтэй ойрхон оронтой холбоотой асуудлаарх мэдээллээс эхлээд хүргэе. Тэгэхээр Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн засаг захиргаанаас бол Ираны эсрэг шинэ нэмэлт хориг арга хэмжээ авч байгаагаа тун удахгүй зарлах гэж байна. Америкийн төрийн нарийн бичгийн дарга Майк Помпео болоод ерөнхийлөгч Трамп өчигдөр ийм арга хэмжээ авахар төлөвлөж байгааг зарласан. За Майк Помпеогийн мэдгдснээр бол Ираны террорист үйл ажиллагаа цөмийн болоод Путингийн хөтөлбөр хэрэгжүүлэх нөөц боломжоос нь салахын тулд ийм цогц арга хэмжээнүүдийг авахар төлөвлөж байгаа юм байна. За энэ хооронд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Ирантай цөмийн хөтөлбөртэй холбоотой шинэ гэрээ байгуулах боломж бий гэдэг тухай мэдгдсэн. За энэ гэрээ нь хоёр талд магадгүй олон талд байх боломжтой, гол нь Иран цөмийн ямар ч зэвсэгтэй байх ёсгүй гэдгийг мэдгдсэн байна. Түүнчлэн ерөнхийлөгч Трамп өнөөдөр хоёр орны хооронд үүсэж байгаа Дайны хурцтмал байдлыг намжихын тулд яриа хэлцээ ихтэй Иранд ямар нэгэн урьдчилсан нөхцөл шаардлага тавихгүй гэдгийг мэдгдсэн. За Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Майк Помпео Ираныг тойрсон нөхцөл байдлыг хэлцгээр Сауди Арабын нэгдсэн эмнүрт улсуудыг зорьсон тухай мэдээлж байгаа. За мөн тэрээр Америкийн нэгдсэн улс урьдчилсан нөхцөлд шаардлага тавилгүйгээр Ирантай хэлцэхэд бэлэн гэдгийг мэдгдсэн байна. Харин Ираны ерөнхийлөгч Хасан Рауханы олон улсын хамтын нийгэмлэгэнд хандаж Америкийн нэгдсэн улсын зүгээс улс орныхын эсрэг халдан түрэмгийлэхээр зэхэж байгаад хариу арга хэмжээ авахыг уриалахаар төлөвлөж байгаагаа мэдгджээ. Рауханы ерөнхийлөгч Америкийн тагнуулын зориулалттай дроныг Иран суурьснээс хойш олон улсын парламентын бүлэг гишүүдтэй уулзахдаа энэ асуудлаар анх удаага байр сууриа илэрхийлсэн нь энэ болохыг хэвлэлүүд онцолж байна. За Ираны ерөнхийлөгч мөн энэ үеэр Америкийн нэгдсэн улсын түрэмгийлэл ойрхон орнын бүс нутагт шинэ хурцтмал байдлыг бий болгоод байгааг мэдгдсэн. За энэ хооронд өнөөдөр нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөл Америкийн нэгдсэн улсын хүсэл дээр тус бүс нутагт үүсэж байгаа асуудлаар албан бус уулзалтыг хийх гэж байна. За Туркийн сөрөг хүчнийхэн тодруулбал ардын бүгд найрамдах намынхан онцгой ач холбогдолтой томоохон ялалтаа тэмдэглэж байна. Туркийн Стамбул хотын захирагчийн сонгуульд тус намаас нэр дэвшсэн Икрем Имамоглу дахин ялалт байгуулсан нь их ялалт тэмдэглэх шалтгаан болсон. За Туркийн ерөнхийлөгч Режеп Тайип Эрдоган сөрөг хүчний нэр дэвшигчийн ялалтыг хүлээн зөвшөөрөн баяр хүргэсэн байна. За үүний зэрэгцээ Туркийн эрх хоригч шударгаас хөгжлийн намын нэр дэвшигч ерөнхий сайдсан Бинали Илдиров өрсөлдөгч Имамоглуда ялалт байгуулсанд нь баяр хүргэлээ. Туркийн сонгуулийн төв хорооны мэдээгээр Имамоглу 54% санал авч ялалт байгуулсан. Харин ерөнхийлөгч Эрдоганы ойрын хамтрагч Илдиримийн авсан санал 45.2% гарсан байна. Имамоглу энэ ялалтаа бүх хотын амжилт гэж нэрлээд Туркийн ерөнхийлөгч Режеп Тайип Эрдогантай хамтран ажиллахад бэлэн байгаагаа илэрхийллээ. Ард олон бие даан шийдвэр гаргах хэрэгтэй. Бид үүнийг хизээч мартахгүй. Бид Стамбул хотын ирээдүйн төлөө шууд маргаашнаас эхлэн ажиллах болно. Бид маш их хөдөлмөрлөн гэдгийг амлах байна. Стамбулын өмнө тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэхэд орон нутгийн болон төв засгийн газрын үйл ажиллагааг уялдуулж ажиллах нь чухал. Би ажиллахад бэлэн байна. Иргэдийн их тайван эрүүл амьдрах, ажиллах боломжтой байх хэрэгцээ шаардлагаас илүү чухал зүйл гэж байхгүй.
За Стамбул бол Туркийн ерөнхийлөгч Эрдоғаны хувьд бол чухал хот. 1994 онд тус хотын захирагчийн сонгуульд тэрээр ялалтаа агуулж түүний улс төрийн карьер эхэлсэн. Тиймдээ ч одоо тэрээр Стамбулд ялсан л бол Туркид ятж ялна хэмээн нэг бүсдээ хэлж байсан. 17 сая хүн амтай энэ хотын Туркийн санхүү, соёл, эдийн засгийн төв. Хотын захирагчийн сонгуул уг нь өнгөрсөн 3 дугаар сард болсон. Гэвч Сүргүсний нэр дэвшигч Имамоглу ялалт байгуулсан учраас сонгуулийн төвөөрөө зарим нэг шалтгаан гаргаж сонгуулийг хүчингүй болгосон. За гэвч Имамоглу ардын бүгд найрамдах намынхан ялалтаа ийхүү баталгаажуулж чадсан юм а. За өчигдөр Гүржийн нийслэл хотноо 4-р өдрөө ээлжид бус сонгуул зарлахыг шаарддаг стийн чагсаалуулсан. Харин Орос улбаны улсын нийслэл Москва хотноо олон нийт шударга ёсыг хүсэж байна ураатай эсэргүүцлийн чагсаалыг сэтгүүлчид хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийн үйлдвэрчний эвлэлээс зохион байгууллаа. Тэгвэл Чехийн Праг хотод ерөнхий сайдаас огцрохыг шаардагсад жигсэн байна. Гурван улсад бас эсэргүүцлийн энэ чагсаалын тухай товч мэдээллийг үзэгчдэд нэгтгэн хүргэе. За ирэх амралтын өдрүүдэд Осакад болох их хорийн бүлгийн дээд уулзалтын хүрээнд Япон, Орос улбаны улсын удирдагчдын уулзалтыг зохион байгуулахар төлөвлөж байна. За тэгвэл энэхүү дээд уулзалтаас өмнө хоёр орны хооронд энхийн гэрээ байгуулах асуудлаарх яриа хэлцээгээ идэвхжүүлэхээр төлөвлөж байгаагаа Японы засгийн газраас мэдгдсэн байна. Энэ тухай Японы сайд нарын танхимын ерөнхий наримчийн дарга Ишихиде Суга өнөөдөр Токиод хэлгэсэн эвлэлийн баг хурал дээр мэдгдсэн. Тэрээр мөн хоёр улсын хооронд газар нутгийн маргаантай асуудлыг шийдсэний дараагаар энхийн гэрээ байгуулах, байр суурин дээр яриа хэлцээ идэвхтэй өргөжлүүлэхэ дахин баталсан байна. Үүний зэрэгцээ өндөр дээд түвшний уулзалтын үр дүнд тодорхой тохиролцоонд хүрнэ гэж найдаж байгаагаа илэрхийлсэн. Одоогоор Японы ерөнхий сайдын санал болгосон 8 зүйл бүх эдийн засгийн төлөвлөгөөг наривчилж тодорхой болгох чиглэлээр дэвшил гарч байгааг тэрээр мэдээлсэн юм а. To flee. The islands remain controlled by Moscow to this day. However, both leaders have tried to play down. За бүгд найрамд хятад ард улсын төлөөлөгч Цүй Дүний нэг зэмцний байгууллагын хүн сүдэн аж ахуйн байгууллагын ерөнхий захирлаар сонгогдлоо. Тус байгууллагын 41 дахь удаагийн баг хурлын сарын 22-наас 29-ний өдрүүдэд Италийн Ром хотод болж байгаа юм. Өчигдрийн хуралдааны үеэр болсон санал хураалтаар ийхүү шинэ ерөнхий захирлыг сонгожээ. Шинэ ерөнхий захирал энэ оны 8 дугаар сарын 1-ээс өөрөخت ажилдаа орох юм байна. Харин бүрэн эрхийнх нь хугацаа 2023 оны 7 дугаар сарын 31-нд дуусна. Цүй Дүний хятадын хүдэн аж ахуйн дэд сайдаар ажилдаг. Өмнө нь нэг зүндэсний байгууллагын хүнс хүдэн аж ахуйн байгууллагыг Бразил, Сенегал, Ливан, Холланд, Энэтхэг, за Америкийн нэгдсэн улс болон Их Британий төлөөлөгч удирдах байсан юм. За хятад бүгд найрамдах хятад ард улсын төлөөлөгч энэхүү анх удаага нэгдсэн үндэсний байгууллагын томоохон одоо байгууллагын ерөнхий захирлаар сонгогдоод байна. За олон улсын хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээс хүлээн авсан мэдээллийг үзэгчдэд багцлаа хүргэлээ. За баярлалаа. Одоо үргэлжлүүлээд үзэгчдийн анхаарлыг спортын мэдээнд хандуулж байна. Спортын мэдээллийг үзэгч та бүхэн төрөхээр сэтгүүлч Батчаргал бэлэн болсон байна. За орой минь төргий. Шинэ 7 хоногийн даваа гарагийн спортын мэдээ сурвалжлага танилцуулъя. Монголын буудлага спортын 2019 оны насан туршидчдын улсын аваргын тэмцээн үргэлжилж байна. Өчигдөр тэмцээний 3 дахь өдөр хийн гар бууны эрэгтэй эмэгтэйчүүдийн дасгалын тэмцээн болж тэмцээний медальтнууд тодорлоо. Хийн гар бууны эрэгтэй эмэгтэйчүүдийн дасгалд эрэгтэйчүүдээс олон улсын хэмжээний мастер инх 50-ны даваахуу, эмэгтэйчүүдээс Монгол улсын хөтөлбөрийн баатар гавьяа тамирчин Гүндэг манаар дөрвөллээ. Өнөөдөр тэмцээний 4 дахь өдөр хийн урт бууны 10 метрийн дасгалын эрэгтэй эмэгтэйчүүдийн дасгал мөн түнчлэн сонгомл гар бууны эрэгтэйчүүдийн 50 метрийн дасгалын тэмцээн боллоо.
Тэмцээний 4 дахь өдөр болсон буудлага спортын улсын авраг шалгаруулах тэмцээний хийн урт бууны эрэгтэйчүүдийн 10 метрийн дасгалд 40 тамирчин, эмэгтэйчүүдээс 50 тамирчин оролцсон бол сонгомол гар бууны 50 метрийн эрэгтэйчүүдийн дасгалд 20 тамирчин зэц мэрэг сорилоо. Буудлага спортын 2019 оны насан туршидын улсын авраг шалгаруулах тэмцээн эрэгтэйчүүдийн 8, эмэгтэйчүүдийн 7 дасгалд үргэлжилж нийт хот хөдөөгийн 22 байгууллага клубын 170 гаруй тамирчин оролцож байна. 2019 оны улсын авраг шалгаруулах тэмцээний онцлог тамирчдын нэг бол Цагийн ерөнхий газрын хүч спорт хорооны тамирчин, олон улсын хэмжээний мастер Болдбаатарын бишрэл, түүний хувьд улсын аврагын тэмцээний урт бууны хэвтэ 60 сумны дасгал болон 3 40 сумны дасгал төрүүлж 2 алтан медаль аваад байсан бол өнөөдөр болсон хийн урт бууны 10 метрийн дасгал төрүүлж 3 дахь алтан медалаа хүртлээ. Хэвтэ 60 сумын дасгалд бол 621 оноогоор үндсэн дүнгээр шууд финалгүй алтан медаль авсан байгаа. Энэ дасгал маань бол финалгүй болсон. 3 40 дасгал дээр бол 120 сум, 120 сумын дүнгээр шалгарсныхаа дараа бол финалд 45 сум бодлоо. 45 сумын дүнгээр бол алтан медаль авсан. Хийн урт бууны 10 метрийн дасгалд эрэгтэйчүүдээс олон улсын хэмжээний мастер Мөнхөрдөн мөнгөн медаль, олон улсын хэмжээний мастер Баяраа хүрэл медаль хүртлээ. Харин эмэгтэйчүүдээс олон улсын хэмжээний мастер 9 хүн төрүүлж, олон улсын хэмжээний мастер Нандин Заяа мөнгөн медаль хүртсэн бол олон улсын хэмжээний мастер Наран Туяа хүрэл медаль хүртсэн байна. Буудлага спортын 2019 оны насан туршидын улсын авраг шалгаруулах тэмцээн лав гараг хүртэл үргэлжлэн маргааш мэгмар гарагт холимог багийн болон спорт гар бууны 25 метрийн дасгалын тэмцээнүүд болно. Минск 2019 Европын спортын 2 дугаар наадам спортын мэдээ өндөрлөж байна. Бид үзэгчдтэй шинэ 7 хоногийн даваа гарагийн спортын мэдээ сурвалжлага танилцууллаа. Баярлалаа. Одоо цагийн агарын сэрэмжлүүлэг мэдээ үзэгчдтэй хүргье. Өнөөшөнөө Хөвсгөл булган Сэлэнг Төв аймагуудын нутгийн зарим газраар, маргааш өдөр Төв аймгийн зүүн хэсгээр, Хинти Сүхбаатар аймгийн нутгийн зарим газраар усархаг бороо, цаашдаа ихэнх нутгаар үргэлжилсэн бороо орохтол үер усны аюулаас сэрэмжтэй байхыг ус цагуур орчны шинжилгээний хүрээлэнгээс малчид ард иргэдэд онцгойлон анхааруулж байна. Одоо нийт нутгийн цагийн агарын мэдээ хүлээн авна. Бид та бүхэнд цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаарыг үзүүллээ. Манай хөтөлбөртэй хамтдаа байсанд баярлалаа. Сайхан амарцгаарай.